Тэнгүү бүсний аян нэгдсэн. Дорномын хэмжээнд бэлгийн замаар дамжих халдвар тэр дундаа Тэнгүү бүсний үйл ажиллагааг эрхэм зохион байгуулсан талаар та бүхэнд мэдээлэл хүргэж байна. 2018 оны жилийн байдлаар Дорномын хэмжээнд эрүүл мэндийн статистик үзүүлэлтээр халдвар түвшний доторх бэлгийн замаар дамжих халдварын эзлэх хувь 55.6% байсан. За энэ маань бол бидний цаашид юу хийх вэ гэдэг асуудлыг бол гаргаж ирснээр онцлог байгаа. За бэлгийн замаар дамжих халдварыг бууруулах чиглэлээр аймгийн хэмжээнд 2019 онд хэд хэдэн үйл ажиллагааг ууштай зохион байгуулж тодорхой хэмжээний үр дүнд хүрсэн гэж үзжээ. За 2019 оны эрүүл мэндийн сайдын 327 дугаар тушаагаар батлагдсан Тэнгүү бүсний аяны эхлүүлэхийн өмнө орон нутгийн чанартай хэд хэдэн арга хэмжээ зохион байгууллаа. За үүнд нэгдүгээрт явуулын амралтын үзлэгийг бүх суманд нарийн мэргэжлийн 10-аас 12 хэмжээний бүртгэгдээр зохион байгуулж тэр дундаа бэлгийн замаар дамжих халдварын эмч лаборатори эмч болон лабораториудыг оролцуулсан ийм үзлэг шинжилгээнд нийтдээ давхцсан тоогоор 18 мянган гаруй хамруулсан. За эндээсээ бид нар бол 1512 хүнийг бэлгийн замаар дамжих халдварын үзлэгт хамруулснаар за өмнө үдчихсэн Тэнгүүр эмчлэгдсэн хүмүүс 35, за шинээр нэг мөн одоо цаг бүтэн болон тэрхнаа зэрэг 20 удаа бэлгийн замаар дамжих халдварын эмчлэгийг бол илрүүлж мөн хяналтанд авч эмчилгээ хийгдсэн байгаа. За дараагийн нэг том арга хэмжээ бол эрүүл мэндийн цогц үзлэгийг бол аймгийн хэмжээнд 6 сум зохион байгуулсан. За энэ бол бас бид нар бэлгийн замаар дамжих халдвар болон зүрийн эмч нарын үзлэгийг бол оруулж зохион байгуулснаар нийтдээ 939 өсвөнийг хамруулж Тэнгүүгийн шинэ өвчл 23-ыг илрүүлж за хадлын үзлэг шинжилгээнд хадлуудыг хамруулснаар шинээр хотын дундаас 4 Тэнгүүг шинээр илрүүлсэн ийм дүнтэй байна. За мөн орон нутагт ABXB дорногын төрийн бүс байгууллагатай хамтарч Улаанбаатар хотын сайшин цумын ядуу үзэг бүхий хүмүүсийн дунд бэлгийн замаар дамжих халдварын илрүүлэх үзлэгийг зохион байгуулсан. За энэ бол нийтдээ 125 яригныг хамруулснаар шинээр одоо Тэнгүүгийн өвчлөл 3-ыг илрүүлж эмчилгээнд хамруулж зөвлөгөө өгсөн байгаа. За байгууллагын уран зэрэг үзлэгийг бол орон нутгад зохион байгуулж энэ чиглэлээр бол үндсэндээ 5 байгууллагын 666 хүнийг хамруулснаар 17 үйлчлэгчд одоо зөвлөгөө өгч мөн шинээр 3 Тэнгүүг илрүүлж жилсэн байна. За мөн одоо өөрсдийнхөө үйл ажиллагаа статистик үзүүлэлт энэ бүртгэлээр өдөр шинжилгээ хийгээд эрүүл цус эрүүл хэлэг 2 сарын айныг бид зохион байгуулж явуулсан. За энэ үйл ажиллагаа маань бол үндсэндээ 7 сараас эхэлж зохион байгуулагдаж аймаг орон нутгийн хэмжээнд иргэдийг цусаар дамжих халдвараас урьдчилан сэргийлэх энэ чиглэлийн үзлэг шинжилгээнд хамруулах энэ үйл ажиллагааг зохион байгуулсан. Эрүүл цус эрүүл хэлэг 2 сарын айны хүрээнд аймгийн хэмжээнд нийтдээ 6732 хүний үзлэг шинжилгээнд хамруулсан байгаа. За эндээсээ бид нар нийт 66 өвчлөлийг шинээр илрүүлж за нийт шинээр илэрсэн өвчлөлийн 88% бол хяналтанд авч эмчилж эрүүлж байсан ийм үйл ажиллагааг зохион байгуулсан. За Тэнгүү бүсний айныг орон нутгийн улсын аймгийн хэмжээнд зохион байгуулж эхэлснээс хойш аймгийн хэмжээнд энэ үйл ажиллагааг өдөртөн зохион байгуулах ажлын хэсгийг аймгийн засгийн захирамжаар баталгаажуулж аймгийн эрүүл мэндийн газар дээр ажлын 2 хэсгийг байгуулан үйл ажиллагааг өдөртөн зохион байгуулж ажилласан байгаа. За энэ ажлын хүрээнд бол үндсэндээ бид нар 13294 хүнийг ээлж судлалын шинжилгээнд хамруулснаар 1121 хүний шинжилгээний онцлогыг баталгаажуулж шинээр 119 өвчлөлийг илрүүлж хяналтанд авч эмчилснээр хавьтлын 86.5% бол хяналтанд авч чадсан байгаа. За Дорномын аймгийн хэмжээнд 2019 оны 10 сарын байдлаар бол нийтдээ 865 халдвар төвч бүртгэгдсэний 580 буюу 67% бэлгийн замаар дамжих халдвар эзэлж байна. Энэ маань бол бид нар цаашид энэ бэлгийн замаар дамжих халдварыг эрт илрүүлж, эрт уншиж чадах юм бол тодорхой үр дүнд хүрч чадж байна гэдгийг бол харуулж байна. За мөн одоо иргэдтэй бэлгийн замаар дамжих халдвар Тэнгүү бүсний арга хэмжээг зохион байгуулахад бол эрүүл мэдээллийн байгууллагатай хамтарч үйл ажиллагааг зохион байгуулсан. За 7 хоногтой бол 2-3 удаагийн татварчтайгаар видео шток болон одоо нарийн мэргэжлийн эмч нарын зөвлөгөөг гэрээд байгуулгаараа одоо бичүүлж энэ чиглэлээр бол эрүүл мэдээллээр иргэдэд хүргэсэн байгаа. За мөн эрүүл мэндийг дэмжих санд бид нар бэлгийн замаар дамжих халдвараас урьдчилан сэргийлэх мэдээлэл сонсогчдын үйл ажиллагааг сайжруулах чиглэлээр төсөв бичиж 10.6 сая төгрөгийн санхүүжилтийг авч тодорхой хэмжээний үйл ажиллагаа
ажиллагаануудыг төлөвлөгөөний дагуу хийсэн. За энэ дундаа бид бүх сумын засаг дарга нарын уулзалтыг зохион байгуулж нөлөөллийн арга хэмжээг зохион байгуулснараа засаг дарга нарын маань мэдлэг бас тодорхой хэмжээгээр дээшлсэн гэж бид үзэж байна. За бэлгийн замаар дамжих халдвар тэр дундаа тэмдэг устгах энэ аяны хүрээнд бид нар дараагийн нэг арга хэмжээ бол оюутны эрүүл мэндийг дэмжих сарын аяныг энэ хүрээнд бас зохион байгуулсан онцлогтой. Дорногов аймгийн хэмжээнд агаарын шин тухайн үндэсний их сургууль, мэргэжлийн сонголт үйлдвэрлэлийн 2 сургууль гэх мэтлэнгээр оюутан залуучууд бас нэлээд олон бүрэлдэхүүнтэйгээр төлөвлөсөн юм аймаг байгаа. За энэ хүрээндээ бол бид нар оюутны эрүүл мэндийг дэмжих сарын аяны хүрээнд эрүүл мэндийн цогц үздэг шинжилгээг оюутнуудын дунд зохион байгуулж, за тэр дундаа бэлгийн замаар дамжих халдварын үзлэг шинжилгээг лабораторитойгоо хамтран зохион байгуулж ашигласнаар шинээр илэрсэн оюутнуудыг хяналтанд авч эмчилгээндээ хамруулж ажиллаж байна. Цаашид бид нар бэлгийн замаар дамжих халдварыг бууруулах чиглэлээр орон нутгатаа энэ үйл ажиллагааг өргөжлүүлэн зохион байгуулж, тэврэг